Hey guys, what's in my bag with your hits hey? Өнөөдөр бол ингээд гадуур гардаг өдөр байгаа учраас би энэ зүгэн дотроо юу авч явж байгаагаа та нарт харуулъя гэж бодлоо. Энэ бол ууд манай ээжийн 10 жилийн өмнө үржсэн зүнх. Тэгээд 12 жилийн өмнө үржсэн зүнх. Тэгээд энэ би ер нь хэвчлэн гадуур гарахтаа өдөр тутам үрдэг зүнх байна. Энэ ингээд амар гоё цүнх байна. Ингээд үрдэг цүнх амар идэг учраас за тэгээд хэдүүлээ энэ дотор хамтдаа юу байгаа карц гай. Би өнөөдөр л яг үндэ юм уу хийсэн юм. Зам надаа марччихсан мэлээ. За миний цүнхний дотор тал ингэж харагдчихээн. Хэдүүлээ шууд энэ кашлатнаас эхлэе. Хамгийн ихэд what the fuck би яагаад ингэж ярих юм бол энэ бол гутайгаа эзтээ. Би ингээд айвар альбаар ингээд нэг жоохон хөтлөх шиг ярих гэдэг юм шиг яриад байгаа учраас би тэрэндээ дургуй үлдээд байгаа учраас ивдэх ярих гэдэг. За энэ бол гутайгаа эзтээ хумс өргөж байна. А тэгвэл яагаад ингэ хумс өргөж авч явж байгаа гэвэл миний хумс ингээд хаан чамаг уу хугараад унтдаг учраас би ингээд хумсаа янзлахын тулд хумс өргөж авч явдаг байна. Ийм ганы сайн дотор хийсэн бох байна. Лук. Супер минт. Тэгээд нэг юм юу вэ? Ногоон сабын энэ дотор би шүднийхээ эрзэнийг авч явдаг гэсэн хэвгүй гэсэн чинь миний эрзэн одоо зүүхэ болсон учраас би орондон дотор нэг хэдэн ширгийг ил суулгаж байгаа юм аа хийсэн. Энэ олонгууд ингээд шүд цэвэрлдэг сойж байна. Аппаратны завсарха цэвэрлдэг хумус өргөж байна. Дахиад чоглогтой учраас чоглог маань ингээд айгүй хаяада айгүй мух болцсон гэдэг учраас би хаяада ингээд нэгчгээр нэгдэхтэй хайчдээ. Энэ бол амар сонирхолтой юм байгаа. Ягаад үе гэвэл гаэд дээр энэ бол гавар ээ. Ийм хөөхөн чичгэн гавар гэж мэдгүй бол энэ амар гоё тийм гаа өмнөртэй дэдэг тийм нэг гоё. Энийг нөгөө нэг толгоовдод байвал толгоо молгон дээрээ түрхээд хаяадаа ингээд биеми өвдөд байвал энэ дээрээ түрхэж байгаа ингээд нөгөө нэг сургуулийн эмч ингээд нэг массаж хийж өгөөд байдаг шүү дээ. Тэдэг гаврахгүй юу? Тэгээд ийм юм байна. Энэ юм сам байна. Энийг нөгөө нэг буудлаас авцгаа. Яа тэгвэл ямар хөөрхөн авсаархан сам байх юм бэ суучаас. За энэ олонгуудаа гайд тэгээ хурууны наалт байна. А юм яаж юм түүгээд авч явдیں۔ Шүдний чичлүүр байна. Яагаад авч яд түгэ? Тэгэхээр би аппараттай очиж аппаратын завсар маань ингээд дүрэн хайдаа хоол идэх ингээд хоол орчдог хгүй юу? Мэдэн штэ зарим тана. Энэ олонгуудаа юу байна? Eva Perfume. Тэгээд нөгөөх нь олонгуудаа самуус хүмсгний сам байна. Би нөгөөний хүмсгөө юу ичдэг гэсэн хгүй. За за. Тэгэл тэгчдэг байсан. Нэг нь олонгуудаа гайд тээ Nivea-гийн Peach Shine гэсэн үнэстэй уруул өнгөлөгч байна. А Vaseline-ийн lip balm байна. Энэ олонгууд юм хөөрхөн улаан өнгөтэй хөөрхөн зөөлөн тэмчигдэв. Уруулыг маш гоё чигчлүүлээд амь гоё өнгөлөг харагдуулаад тэ дээрэс нь бас амь гоё үнэртэйдэг. Энэ олонгод нэг нийт юм шивганы үнэртэй гэхгүй амь гоё үнэртэй уруул өнгөлөгч байна. Тэгээ би тийж аад нэг уруул өнгөлөгчнүүдэд танилцуулдаг бичлэг хиймэг чиг шиг. My god, ингээд дуусах юм биш. За энэ бол ингээд дууслаа. Одоо дараагийн хэрэг нэрцгээе. Хүмүүсээ энэ бол нотис бид үгэн. Энэ ингээд нэг удаагийнхаар ашиглаждаг нотис учраас маш амар идэг. Ийм хятад. Сэлбид үгэн аа. За. Энэ хоёр болгоотой. Хуурай сэлбид үгэн. Миний согос асны ингээд дотроо цөөхөн ширхтээ тийм учраас ингээд авч явах их авсархам хөрхөн гэдэг аа. Миний чихвч байна. Энэ чихвчийг аваад явцгаа айгүй амар идэв. Ний хитвч байна. Хитвчэн дотор миний ирэний өмнөлөх, эйжин карт, миний карт, сургуулийн карт, сурталчилгааны юу гэдэм бэ?
미리 хуурдас хиний миний явц байна. Тэгэд бэлэн байна. Миний цагаан сараар цуглуулсан мөнгө өнөөдөр би энэ цагаан сараар цуглуулсан мөнгөө үргэж чинь аа. Тамийн сүлийн юм нь олонгуудаа ийм гоё шил байна. Энэ шилийг би олонгууд юу явах чинь энэ нөгөө нэг шилийн солиулах гэж байгаа компьютер хамгаалалттай шил болгож яагаад вэ гэвэл яагаад гэсүг. За тэгээд юм гоё шил байна. Энийх юм надад амар гоё талагдаад тэгээд авчихсан. Ийм хөрхөн хийтэй шил байна. Энийг хэдүүлэн ямар ч очиж солиулна. Цаг сарынхаа мөнгөөр миний гэрэн дэлгүүр ийм асуртай гэрэн дэлгүүр байна. Дон хогнууд байна. Нэг юм байла. Эхлийн минь үзсэн баялаа. Баяртай.